Rugby Petty Rayon Grosson Nixon. Цэлмэг сайхан өдөр байлаа. Өнөөдөр цагаагаар үнэхээр сайхан байна шүү. Дуби, Петти, Сану. Сана Пареро. Нэг тийш яваад ирж байгаа мөн? Занаар гулгаад ирж байна. Харин та хоёр? Танайхан явж ийлээ. Тийм үү? Тэгвэл орцгоё. Кран, кран. Кран, кран. Зураг зурж ирсэн юм уу? Кран, кран. Танаар гулгаад ирсэн чинь халуун байна шүү. Сайхан байна аа. Рупи, Петти, яаж тоглох уу? Кром! Халуцаад байна гэдээ байхад та. Яагаад? Яаж байгаа бэ, Кром? Ороро, Кром, болилдоо. Рупи, Петти хоёр яах чаргагүй Пүбигийн гэрт иржээ. Хэри, хаачих гэж байгаа? Бид хоёр танад зочилж ирж байна. Тэгвэл араад Рупитэй тоглол. Харин чи? Би Рупигээс олоо гэртэй байж чадахгүй юм байна. Би явлаа. Хөгжилтэй тоглоорой. Юу болоод байна? Рупи дээр ороод үзье. Пүби! Оо, та нар ирээ юу? Хэри уралчсан юм шиг байна, юу болсон юм бэ? Ном уншиж байсан чинь хэри хитрхий чанга дуулаад байхаар нь чимээгүй бол гэж хэлсэн юм л да. Нэг үг хэллээгээд шууд гараад явчихлаа шүү дээ. Рупи, ингэж гисэн болохгүй юм шиг байна. Баярлалаа. Энэ хоёр ч гэсэн муудалцчих. Бороро, Крон хоёр ч гэсэн муудалцаад эднэр байнга муудалцдаг юм шиг байна. Нэг гэрт хамт амьдрал илүү дотнай чадах юм шиг л байх юм. Хамт хоолдож, хамт ундаад уг нь илүү сонирхолтой байх ёстой юм шиг. Тийм биз дээ. Эднэр яагаад ингэж хэрэлддэг юм болоо? Тийм ээ, их сони юм. За, баярлалаа. Рухи, Петти хоёр найз нар нь муудалцснаас болж тоглож чадалгүй гэртээ харжээ. Намж болохгүй уншдаг юм билүү? Оо. Болохгүй байна. За, ингэчээл гайгүй хаа. За, юу? Үгүй. Ядаж, орон дээр ус төсөхгүй байгаа нь яамай та. Юу болж байна? Найзууд дээр очихоос? Петти найзуудаасаа тусламж гуйхаар очжээ. Дээврээс чи ус тусаад байна гинэ? Тийм ээ. Гэр гэж авах юмгүй байсан. Дээшээ гарч дээврийг чинь харгаас. Алив, Руди. За. Эгэ, Руди, болгоомжтой гараа. Аа? Амар болчихжээ. Яасан бэ? Засахгүй бол болохгүй юм шиг байна. Одоо тэгвэл яах вэ? Өнөөдөр засч амжихгүй, маргааш бөөндөө засцгаая. Тэх үү? Оо, өнөө шинэ яадаг юм бэлээ? Ор хүртэл норчихсон. Битгий санаа зовоо. Өнөөдөр манай гэрт хамт хоно. Нэрээ юу? Тэгж болох юм уу? Тэглэхгүй яах вэ? Тэгвэл би хэрэгтэй юм аваадахыг. Сайн юм боллоо шүү. Өнөө шинэ Петтитэй хөгжилтэй өнгөрүүлнэ. Тавтай марал. Ингээд Рупи болон Петти нэг шүнийг хамт өнгөрүүлэхээр болжээ. Тухтай амраараа Петти. Баярлалаа Рупи. За,
Цүнхээ тэн тавьчвал замд таглаад хэцүү дээ. Хоёулаа явж тоглох уу? Хөөхөлтэйгээр тоглох уу? Аа, тэгье. Парара? Ата минийх болсон? Парарад тасарээ. Мангас ялагдчихлаа. Сонирхолтой байна шүү. Чамтай тоглох үнэхээр гоё байна. Тэгвэл одоо юу хийж тоглох вэ? Уучлаарай Пэтти. Зүгээрээ. Би цүнхийг чинь тийш нь тавьчихъя. Зүгээрээ. Эндэ байж ид. Пэтти, яагаад ингэж зөрүүдлээд байгаа юм болоо? Тэгсэн ч гисэн тавьчихээс өөр яах вэ? Юу хийж байгаа? Одоо оройн хоолоо идэхгүй болохгүй шүү дээ. Тэгвэл би төслий. Үгүй дээ. Ганцаараа хийчихъя. Намайг хоолын балчин гээд байх шиг байна. Санаа зовдгүй, би хийж чадна. Одоо давсал хийвэл болчин гээд. Бажарай, бажарай. Уучлаарай, Рупи. Бараг болчихсан байгаа чинь баллаа тайчглаа штэ. Алдаж болно штэ. Гэсэн ч муудалцчих болохгүй шүү. Нам уншиж байгаа мөн? Аа, гэрээсээ авч ирсэн. Харалтаа. Цүнхээ битгий энд тавьж хэлсэн биз дээ. Чамаа зодод миний хайр дэнэ норчлоо. Рупи Пэтти хоёр шөнийг хөвгөлтөө өнгөрүүлж чадалгүй эцэст нь муудалцчихлаа. Битгий хөдлөд байлтаа. Унтаж чадахгүй юм штэ. Айлглаа. Тэгвэл би зочны өрөөнд унтлаа. Чимэвэ. Пэтти, чи юу хийж байгаа юм бэ? Нойр хүрхгүй байна. Гэртээ ч гэсэн нойр хүрхгүй бол бөмбөгөөр тоглохгүй. Яг одоо болоо. Ийм шүүгэнд би яаж унтах юм бэ? Юу? Рупи, чи дэндөө өөрийнхөө юм аа. Тэгвэл би гараад өгье л дээ. Ха? Тэгвэл тэгнэлээс. Баяртай. Баяртай. Ха? О, цасарч байна штэ. Санаа зовно гэж бодсон байх та. Рупигийн гэрээс гарсан Пэтти Парарогийн гэрт иржээ. Параро! Юу болов вэ? Гэрт чинь дусаалга очоод Рупигийн тон гисэн биз дээ. Аа, тэр нөгөө та нар юу хийж байгаа? Кроны зургийг авч өгөх гээд надаас болоод ингэч гисэн болохоор л цэвэрхэн болчихжээ. Баярлалаа Кро. Өдөр та хоёр муудалцаад байсан биз дээ. Юу асан? Хоёулангийнх нь буруу байсан болоод л би винээсээ уучлалт гуйгаад эвлэрчихсэн юм. Баага муудалцдаг боловч хурдан эвлэрчдэ юм уу? Аа. Ингээр авчгаж болох юм байшгүй дээ. Боочлоо. Кран. Кран, ямар зургийг? Хөөх, кран бит хоёр байна шүү дээ. Кран. Пороро кран хоёрыг хараад Пэтти яагаад ч юм ихэд иччээ. Би ч гэсэн Рупигээс уучлалт гуйх ёстой. Нөгөө би явлаа. Пэтти, цаг агаар муу байна шүү дээ. Зүгээрээ. Пэтти цаг агаар муу байхад гараад явчихсанд Рупи санаа зовж эхэллээ. Болохгүй нэ. Пэтти хайхаас. Пуби, зүгээр үү? Зүгээрээ. Пуби, хэри? Найзуудаа, Пэтти энд ирээгүй ч. Пэтти энд ирээгүй штэ. Оо, гэхдээ Пуби өвдчихсэн юм уу? Тийм ээ, намайг хайгаж гараад ханиад гүрчихсэн юм шиг байна. Хэри, уучлаарай, Дэми надаас уулж зүдрээд. Үгүй ээ, надаас уулж ханиад гүрчгээд. Бэйбинэ хайрлаж үй Хэри Пубиг хараад Рупи өөрөөсөө иччээ. Би Пэттиг хайхаар явлаа. Бие сайн бодоорой, Пуби. Хөөй, Рупи! Гадаа засан шуурх шуурч байна шүү дээ. Аюултай. Зүгээрээ. Яах вэ?
чамайг олохоор гараад ирлээ. Би ч гэсэн чамаа зөөжөлд гоохоор явж байна. Өөчлөөрэй. Үгүй дээ. Миний буруу. Өөрийнхөө зүтгсэн миний буруу. Өөчлөөрэй, Руби. Бэнти. Хэдэн хулаа цай. Тэр хоёр бивэндээ туслан аюулгүй гэрте орж ирлээ. Найзуудаа. Ирд ирч. Сайн уу? Тэгж байж Бэти гэртээ тухтай хончоод нь штэ. Ярахгүй байсан ч болох байсан шүү дээ. Би Бэтитэй байхад үнэхээр сайхан байсан. Надад ч гэсэн. Та хоёр үнэхээр эвдээ юм аа. Тийм шүү. Рупи Бэти хоёр энэ явдлаас болж илүү дотн болох байх. Юма сольснон. Пороро болон түүний найзууд Эдигийн гэрт иржээ. За, энийг ишин. За. Эди. Тавда морил. Сайн уу? Юу ээж байгаам? Нам диндүү их болохоор цэгцэж байсан юм аа. Эн чин? Яасан? Миний уншихыг хүсч байсан ном байна. Сонирхолтой байх та. Чи авах юм уу? Би аль хэдийн уншчихсан. Тийм болохоор чи ав. Нэрээ юу? Баярлаа. Оо нэрэ Эди. Чи энийг авах уу? Надад гэрт дахиад нэг байгаа. Тийм үү? Баярлаа. Сайн байна уу? Сайн байна. Би биендээ хэрэгтэй зүйлээ солилцож байл зүгээр юм байна. Нэрэ манай гэрт хэрэгэлдэггүй зүйлүүд маш их байгаа шүү дээ. Манайд ч гэсэн бүгдээрээ хэрэгэлдэггүй зүйлсээ хоорондоо солилцол яаж вэ? Болж байна. Тэгэж хэрэгэлдэггүй юмнуудаа авчраад маргааш тоглоомын талбай дээр уулзцгаая. Тэргүй. Дараагийн өдөр болж бүгд тоглоомын талбайд цугларчээ. Алуу. 1 2 3. Иймэрхүү байхад бүгдийг авахыг хүсэх байх. Скип. Дис. Тэгээд би ч гэсэн аваад ирсэн. Өнөөдөр би хамгийн алдартай байх байх. Тийм ээ, чиний зөв. Алим, гайхамшиг ном, бас цаг. Та ямар гоё юмнууд авчирав? Тэд бүгд янз бүрийн зүйлс авчирчээ. За, гоё юм юу байна? Хайж үзнэ. Хөх. Цэцэг аа шүү дээ. Тэр цэцгээ сольчи. Болчээ. За, эндээ сонгоод аваарай. Яна, уучлаарай. Гэхдээ чиний юмд бол надад хэрэгтэй юм алгаа. Өө. Рупи, бид нартай солихгүй мө? Эндээс нэгийг сонгоод аваа. Хөөх ин. Энэ ямар хөөрхөн юм бэ? Миний тарамл цэцэг. Гоё юм аа. Тийм байж шүү. Надтай солихгүй гिचгээд. Пороро. Тэгвэл надтай солих юм уу? Нэр юу? Тэгвэл би хөл бөмбөг. Чич гэсэн энэ сонготоо. Тэгвэл би аяг сонголоо. Гоё доо. Сольчихлоо. Болохгүй мэнэ. Буби, хурдхан аягийг буцааж өгөө. Пороро, уучлаарай. Бид нэр ингээд явъя да. Юу? Илүү гоё юмнууд авчирдаг байж. Маа, Пороро. Надтай яма солихоор ирээ юу? Явч тийм биш л дээ. Ох. Энэ чинь юу вэ? Аа, энэ бол цаг. Хөө, яста гоё юм байна. Тунтун, наад чи юу юм бэ? Цаг. Гоё юм аа. Гоё юм аа. Би өөрийнхөө зарлаг роботыг авчирсан. Хардаа. Хөө, тэр мэлхий их хачирхалтай харагдаад байх чинь. Цагаараа солих уу? Тэхүү. Айдалда, наа цагаа надтай сольчголдо. Чи юу өгөх юм? Би эндээ сонгоод ав. Пороро төрүүлж ирсэн болохоор Пороргийн авчирсан имиг ч гэсэн хараадахь. Энэ зүгээр юм байна. Тийм ээ. Айдам. Болохгүй юм байна. Тэгвэл энэ яаж байна? Болохгүй нэ, Пороро. Ваа!
бүгд юмаа солилцож дууслаа. Гэвч Пороро нэг ч юм солилцож чадсангүй. За яах вэ? Би дараа заавал юмаа сольж нэгдүгээр тарна. Тийм ээ. Бүгдийг аваад очий л да. Ийм байхад хэнийг надтай солихгүй айддаг юм? Яаж ч утсан дахиад жаахан юм нэмэх хэрэгтэй байна. Үгүй. Үгүй. Ингээр солихгүй болохгүй. Оо. Заавал. Нуу. Хамсан. Миний авахыг хүсэж байгаа юм байна шүү дээ. Хоёулаа солио. Гранж уурлах бах та. Хөөх, Пороро тэгж их хайрладаг тоглоомнуудаа хүртэл солихоор шийдчихэ. Рупи! Рупи! Пороро, ирчихжээ. Рупи, сайн уу? Гэхдээ цаадах шуудаа чи юу юм бэ? Чамтай солилцох юмнууд байгаа маа. Айлах юм аа? Тавак. Халбах сэрээ. Дээр. Харин энэ бол хүнжил. Ямар байна? Гай огоочтэй. Юу вэ? Эндээс дуртайгаа сонгоо. Хоёлоо хоорондоо юмаа солилцъя л доо. Аа, надад хэрэггүй дээ. Хөөхөн. Тавагнууд агч нэ. Аа, энэ үү? За, май. Би ихийг юм солилцсан болохоор бараг өгөх юм байхгүй штэ. Зүгээр ээ, юу ч хамаагүй л өгч. За, за, төр хүлээж агараа. Уучлаарай, эннээс өөр юм алга да. Хэ? Арай болохгүй байгаа зүтэ. Үгүй, үгүй. За, би явлаа. Бүби цанаар сайн гулгаж чаддггүй штэ. Зүгээр ээ, ав ав. Би цэцгэн дургүй штэ. Энэ хичнээн гоё гэж санана. Тэгвэл энэ яаж вэ? Хөөх, наадах чинь болж байна. Гэхдээ энийг үнэхээр тэмдэглэлийн дэвтрээр солино гэж юу? Мэдээч штэ. Пороро их баяр хөөртөгөр гэртэ харьлаа. Крон баяя кран. Крон алга болсон зүйлсийг хайж байжээ. Зүгээр дээ, хулгайч биш, чиний машиныг эдэг юмар солихсан юм. Энийг хардаа, тэмдэглэлийн дэвтэр. Ямар байна? Гоёгоо. Машин олоод иргэнэ. Пөх, Пороро гэрээсээ хөөгдчихлөө. Одоо яах вэ? Пороро цаг алдалгүй найзуудынхаа гэрийг зорилоо. Сэссэн нь олжээ. Миний цанг тавиур болгоод ухтай яах вэ? Пороро, сайн уу? Сайн уу? Сайн. Сайн байна уу? Төрөө тоглоом машин өгсөнд үнэхээр их баярласан шүү. Тэрийг задлаад өөр тоглоом хийж байлаа. Задлаа даа. Гэхдээ юу болов? Аа, үгүй үгүй, би явлаа. Пороро өгсөн юмнуудаа буцаагаад авъя гэж хэлж чадсангүй. Оо, Пороро, гэртээ орохгүй энд юу хийж байгаа? Ай. Тэр нөгөө Пороро болсон бүх явдлыг дүүдүүд ярьж өгчээ. Нэг л мэдхэд шүн боллоо. Кран кран. Хэдүүлээ чимээгүй байна шүү. Хэнийг нь Пророгийн гэрийн зүг явж байх ч нэ. Чимээгүй байна шүү. Чимээгүй байгаарай. Yeah.
Улгаач. Юмнууд нь бүгд байсан байрандаа иржээ. Найзууда. Найзууда, зүгээр үү? Энэ хаанах вэ? Та нар чинь яахаараа энд? Би эднэр чиний тухай ярьсан юм аа. Тэгсэн чи эднэр бүгд юмнуудыг чинь буцааж өгмөр байна гэд ирсэн. Тийм байх нэ? Зүгээр буцааж өгвөл чи бидний өмнө дэмий гэмшинэ гэж бодоод нууцаар ирсэн чинь зүгтаад юм болчихлоо. Айлгсан бол ууж дараа бороороо. Үгүй ээ, бүгд миний шуналтаагаас болсон хэрэг шүү дээ. Бараара, бүгдээрээ маргааш дахиад юмнуудаа солих уу? Тэгье. Энэ удаа чиний хүссэн юмар чинь солино. Хэрэггүй юмаа солилцохоос болж олон хэрэг болсон боловч Бороород эв найртай найзууд байсан учраас тэр баяртай байлаа. Мөн Кронч гэсэн дахин тоглоомоо олоод баяр хөөртэй болсон юм. Кран, кран. Өөрчлөгдсөн. Найзууд нь Эдигийн гэрт цугларчээ. Ямар хэрэгээр цугларсан бол? Энэ карта. Хөөх, чи юу вэ? Энэ бол өөрчлөлтийн төхөөрөмж. Өөрчлөлтийн төхөөрөмж үү? Тэр чи юу юм? Ухаантай Эди миний бие та нарт тайлбарлаж өгье. За, битгий гахаарай. Энэ төхөөрөмжөнд бичээний зураг болон чулуу хийгээд төгөөрөмж ажиллуулвал нөгөөдөг чинь бичээн болно гэсэн үг. Чулуу бичээн болно гэдэг чинь би лав итгэхгүй юм байна. За яах вэ? Сайн харж байна да. За одоо харж гараа. Нэрэ чулуу бичээ нь олчихлоо штэ. Тэр би аргагүй л ухаантай байгаа зүтэ. Хөөй, Крон. Крак, крак. Бичээ нь чулуу байна. Ийм их бидэд байсан юм ба. Ингэх ёсгүй дээ. Арара, одоо энийхээ байлаа. За за. Эди, бид нэр явлаа. За за. Баяртай. Сайн сууж байгаагаарэ. Баяртай. Бүгдээрээ баяртай. Найзууд нь бүгд явчихлаа. Яагаад бүтлгүүдчих вэ? За яах вэ? Харж л байгаарэ. Эди, шүнжин өөрчлөлтийн төхөөрөмжөө заслаа. Болчихлоо. Амт тавай болчихлоо. Хурд найзуудаа хэлнэ. Байд. Бүтэхгүй гэж мэдээд байсан юм аа. Ороороо ч өдр намайг шалж инегээд байлоо. Тэр Парараатай хамт ахуулсан зураг байна. Тэгдэг хэрэгэ. Тиа. Төгөрөмжөндөө Парараагийн зургийг хийгээд Хари. Хүүх, мундаг юм аа. Эди өөрчлөгдөөд Пороро болчихлоо. Ингээд Пороро болчиход найзуудаа зовоох юм бол яаж ингэ чандж байна? Пороро чи яриачтэй. Тэгвэл найзууд Пороро дуурлахын тодорхой. Гайда. Пороро үзүүлээд өгнө. Ямар гоё юм бэ?
Найзууда! Пороро! Сайн уу? Сайн уу? Холоо чинь яг эди шиг сонсогдоод байсан. Тийм үү? Ханиад хүрчихсэн болохоор тэгэж байгаа юм байлгүй? Гэхдээ чи гэртээ ном уншчихна гэсэн штэ. Аа, намаа уншаад дуусгачихсан. Пороро, наад чи юу вэ? Сүулдэ болчихсон байж штэ. Өгчөнд маань юм наалчгаж гэртээ очиод авахаас. Гэхдээ та нар юу хийж байсан юм? Савлуур дээр суух гэд хүлээж байсан. Савлуур гинэ. Би ч гэсэн хамт сууя л да. За, хойноосоо жагсаарай. Эмэ, одоо л цагна. Хата миний ээлж үзтээ. Би эхэлнэ. Пороро, дарааллаараа байл да. Тийм юм гэж хаана байсан юм? Миний дур за. Одоо Пороро болж өөрчлөгдсөн Эди савлуур дээр сууж байна. Ваа! Өгчлөлтэй байна шүү. Пороро, хизээ болтолчир ганцаараа суух гэсэн бэ? Би дахиад жаахан суумаар байна. Би өөрийнхөө дураар л байна. Арай дэндүү юм аа. Арай дэндүү юм аа. Найзууда! Пороро! Пороро! Наашра! Загас өрж байсан юм уу? Тийм ээ. Хүй, Пуби, зүгээр үү? Пороро, чи! Ата бүгдээрээ Пороро дурлан биз? Эсэ өөдгүй юм аа. Найзууда! Яг энэ үед жинхэнэ Пороро гарч иржээ. Пороро! Пороро! Яасан бэ? Яагаад ингэж байгаа? Үнэхээр мэдэхгүй байгаа мó? Юу гэсэн үг юм? Бүгд очирлаа тоглож байгаад чи ганцаараа л савлуур дээр тоглоод байсан биз дээ? Харин тий чи түр арай л дэндүү байсан. Аа? Би тэгсэн гэж үү дээ? Чамаас болоод Пуби унаад битчихсэн штэ. Арай дэндүүлсэн шүү Пороро. Үгүй би тэгээгүй. Ата бүр худлаа хийж байгаа биз дээ? Адаанаас чамтай дахиж тоглохгүй явцгаая. Явъя. Найзуудаа! Амжилттай боллоо! Ашгүй дээ! Гэхдээ миний би сонин болоод байх юм? Хурдан гэртээ харахгүй болохгүй нь? Ер нь юу болоод байгаа юм бол доо? Юу вэ? Тийс чинь! Хурдан хари! Хурдан хурдан! Юу болоод байна? Дагаж явдаг хэрэгээ! Яг баригдах шахлаа шүү. Аа, энэ чи Эди вэ шүү дээ? Намайг Пороро болоод тэднийг зовоосон гэж төсөөлөгчгүй ч. Эди өөрчлөлтийн төхөөрөмжөө ашиглаж би болж хөөрчлөгдсөн юм байна. Пороро тийм болохоор ийм ухаантай намайг оролдож болохгүй байсан юм шүү дээ. Ийм учиртай байсан юм биви? Болж байна. Би зүгээр чатуулна гэж байхгүй шүү. Хэмбэ! Хиймбэ! Сайн уу? Пороро! Юу болов? Би сая тунтууных руу очсон чинь чамайг дуудаад өгөөч гээд. Тунтуну? Тийм ээ! Чухал юм нь эвдэрчгээд чамайг үзээд өгөөч гэж байна лээ л дээ. Тийм үү? За, би төрүүлээд явлаа шүү. За, баяртай! Яа! Ингиж айх гэж Пороро мэдчихсэн байх л гэж бодлоо шүү. Нэрэ тунтуу намайг дуудсан гэлөө. Хурдан очихоос. Эди Пороргийн хэлснээр тунтууны гэрлүү явлаа. Сайн байна. Аа, би чамайг дуудаагүй дээ. Тэгвэл Пороро худлаа хэлсэн гэсэн үг үү? Пороро чамайг та. Юу? Яасын бол доо? Найзууда, сайн уу? Эди. Эди. Энэ удаа Пороро Эди болж хувирчээ. Эди, чиний алхаачин жаахан сонин болчихжээ. Оо, тийм үү? Хоол арай хэтрүүлээд идчихсэн юм шиг байна уу? Гэхдээ хоолооч нь ягаад ч юм Пороро шиг сонсогдоод байх юм?
хоол өвдчихсэн юм шиг байна. Тийм үү? Болгоомжтой байл та. Болцглаа. За одоо би ч гэсэн эдэн шиг хамт сууж байгаад гинт өсөж байна. Тэгвэл эхлээд үзгөө. Бат чи хин бэ? Чи параараа үздэ. Яна. Одоо яах вэ? Параараа чи мо? Параараа гинэ. Юу нь юу гэдэг юм аа? Тэр хурамчдыг барай даа. Зүгтгэс. Нааша зовс гэж байна. Бүгдээ чи шахаж. Эди сэл чадахгүй юм чи араас дагаж чадахгүй. Хурамчмтай хайчч юу? Тосараа! Чи бодоод хурамчсан чинь сэлж чадахгүй байна. Эди бол чөвөрсөн пороороо өмнөгшгөө сэлж чадхаа болжээ. Яна, ингэж байгаад бүр болох нэ. Гэхдээ би бас сэлж чадахгүй штэ. Би тусална. Би аврий. Амьд гарлаа шүү. Амьд гарлаа ашгүй дээ. Эди бол чувирсан байсан пороороо дахин хэвэндээ оржээ. Пороороо байсан байж дээ. Та хоёр ер нь юу болоод байгаа юм бэ? Тихэр байна шүү дээ. Өнөө өглөө та нарыг шогж зовоосон хүн бол Параара биш би байсан юм аа. Өчигдөр параара намайг шоож инегээдээс болохоор хариу барих гээд. Тэгвэл тэр хуурамч эди бас юу вэ? Тэр нь би байсан юм аа. Би ч гэсэн эдид хариу барих гээд. Параара намайг уучлаарай. Би арай дэндүүлч гисэн биз дээ. Үгүй дээ эди. Чамайг шоолсон дуучлаарай. Та хоёр эвдэрсэн бол ашиггүй дээ. Тийм шүү. Пороро, Эди, цааш та энэ зурагшгээ эвтэй найртай байгаарай.